Ган тий, ойлгосон уу, ган тий. Оо, ийм. Хямдхан тий. Намайг Эрдэнэ гэдэг. Мөнгөсөх байна. Наа Арслан гэдэг. За, сайн байцгаана уу, Дашка байна. Сайн уу? Эг байна. Сайн уу, Соло байна. Сайн уу, Марлаа байна. Сайн уу, Ичка байна. Сайн байна уу, Гант байна. Сайн байна уу, Батушка байна. Ингээд бид хоёр гоё коктейл нэвтрүүлэг орох гэж байна. Мэднэ шүү дээ. TV коктейл гэх хамтлаг байдаг шүү дээ. Аа, ерөнхийдөө бол мэднэ, одоо илүү одоо нөгөө нэг хатуу, нэлээ хатуу уух юм ууж чаддаггүй хүмүүст бол илүү зүгээр юм шиг санагддаг. Тэр нь уу хааяа нэг найзуудтайгаа уулзахаар ууж мэднэ. Ганц хоёр төрөл мэднэ дээ. Коктейл бол одоо ямар нэгэн байдлаар алкоголын төрлийн зүйл одоо орсон байдаг. А моктейл гэх юм бол ямар ч одоо алкоголын төрлийн зүйл байхгүй. Цэвэр одоо juice, одоо жимсний одоо тий байдаг л гэж одоо сонсч ирсэн, одоо зөв буруу юм. Уудаг хүмүүс нь мэддэг. Бараг уудаг байх. Уг нь лундаатай л адилхан. Яа. Их амар мэдлэг байхгүй. Жоохон л яах вэ? Таагүй. За, би ч бол бараг л мэдэх юм байна дөө. Шууд хөнтрөх гэж байна үгүй юу? 50 гут шууд ингэх гэж байна. Энэ юу юм? Энэ коктейл юм уу? Черри л орсон юм санагдаад байна харъя. Сангриа орцтой юм болов? Энэ нөгөө юу вэ штэ? Нөгөө нэг юу шиг нөгөө мартини гэдэг байдаг штэ. Тэрнэрхүү үнэртэж штэ. Түлээ өсөлтөө. Ахтай ууж байгаа буруу авч. Жимсээр амтагч штэ. Тийм, бараг жимсний шүсэн шүү. Харин. Тэ. Тийм нэг зөөлөн дарс шиг л амттай. Лимон шиг амттай. Гоё юм байна. Гоё амттай юм дээ. Өнгөн ч гэсэн гоё юм шүү. Алкогол бол биш. Алкогол нь байхгүй мó? Алкогол нь байхгүй мó? Алкогол нэмчих. Боломжийн. Чи бараг амтанд оруулахаар юм биш үү? Тэр уугаад байгаа юм биш үү? Ямар ч уухад бол амар зөөлөн юм. Зүгээр ундаа ууж байгаа шиг л. Би ч нөгөө коктейлийг чинь баахан өнгө өнгийн аль юмар л төсөөлж бодоод байгаа шүү дээ. Янз янз л. Янз янз үгүй. Коктейл уугаад иддэг болохоор. Ядаргаатай тий. Амар энэ төр орж ирэхэр ч Америк юм уу? Агаар гэсэн юм шиг үү? Тийм. Гэхдээ энэ хүн улаан өнгөтэй юм чинь аа Канадын гэж бодгүй юм. Чи амар угаа. За, Азийн орнууд ч байж магадгүй. Энэ Европын л нэг орных байх. Аа амар Австрали уу? Австрали юм уу? Тэгээ яг аль улсынх юм? Энэ бол италичууд болж их уудаг юм. Тийм үү? Би яг тэгж ингэж бодсон. Гү чи Австрали гэсэн шүү дээ. Юу яриад байгаа юм? Бодож ирсэн ингэж. Би Европ гээд би хамгийн төхөөс Франц, Итали тэр чи ойрхон ш, тун ойрхон шүү дээ. Газар нутгаараа ч тэр Өрсөлдөөд байгаа юм. Өрсөлдөн шүү дээ энэ чинь. Тийм үү. Язга язга гээд нэвтрүүлэг дуусгах. За. Биш тань согтоогоод байгаа юм шүү. Энэ чинь Гордонстай юм шүү. Одоо энэ харахад томатны шүүс шиг тэгснэ энэнгээр болохоор давстай байна. Энэ бол шууд томат үнэртдэг. Тийм үү? Томат үнэртдэг. Томатны жүүс шиг үнэртэж байна. За, энэ ч одоо чинийх рүү хараад чад адилхан юм байсан шүү дээ. Яг хажуунаас ямар харагдчих. Шууд юу л юм биш. Юу л юу л харагдсан. Хаваа маа. Текила л болтоо. Яагаад гэвэл текилаг чинь нөгөө ирмэг дээр нь давс түрхэж байгаа. Тэгээд нөгөө ингэж Лайм. Ингэж буугаад байдаг гэсэн. Ингэж байгаад эндээс ингэнгүүтээ ингээд лайм. За, би эхлээд юутай чинь амсаах юм. Энэ жоохон орос ах нарын школ байгаад байна. Энэ нэр ямар гоё. Яг тийм чипс мипс ч гэсэн санагдаад. Халуун чинжүү орсон байж магадгүй юм тий. Урууд халаад өгсөн юм шүү дээ. Харин ингэж халаад өгöd шүү дээ. За томатны юу вэ? Энд чинь нэг бас хүчтэй дүү маягтай юм байна те. За чи хэлэх үү? Уугаад дууссанараа. Дууссанараа. Помидор гэхээр чи аль улсын хөгжлөх үү? Би бол томат гэхээр ер нь бол Оросууд ихэвчлэн нэг юм томат тийм дулаан лооль бид нар илүү түлхүү хэрэглээд байдаг болохоор магадгүй Оросоос гаралтай болохоор би зүгээр одоо бодож байна. Би бол Орос гэж. Унгар. Аа яа. Ер нь эмэгтэйчүүд яг уудаг хэрэгтэй. Тийм. Цус төлжүүлнэ. Чи нэрээ бас. Би эрүүл мэнд талаасаа авна. Цус багаталтай хүмүүс нэг дор нэгнүүдээ цуглаж байгаад бөөнөр энийг уугаад тэгмээр яалчгүй давстай хүн тэр хар перцтэй. Тэгээд томатны шүүстэй аа текила орчихсон Оросоос гаралтай. А тийм аймар мэдчихдэг тийм. Кофе. Кофе шүү дээ. Үүх амар байлаа. Тийм кофе шиг л үнэстэй тэх юм. Латте юм шиг л. Тий. Энэ коктейл хийсэн үү? Латте хийсэн үү? За энэ кофе бол кофетэй угаасаа харагдаж байна. Өө шинэ зөөгчөө бид нар кофе захиагүй шүү дээ. Коктейл захисан шүү дээ. Кофе юм шүү. А? Оо тийм биш нэр тоглоомч уу? Яг американо үнэртэж шүү дээ. Нэг яг харахад бол нөгөө латте матте шиг харагдчих шүү дээ. Тэр хөөстэй те. Яа, ийм коктейл уугаад байвал ер нь удахгүй замаа заа. Бараг алкогол юм шүү. Байна уу? Байна. Хөөснөөс нь доошоо. А хөөснөөс нь доошоо. Аа. Хөөс нь хуурдаг юм биш үү? Аймар гоё тэмхүү та. Үгүй энд бас яг кофе юм те. Яг тийм нэг гоё нэг хүйтэн кофе байдаг шүү дээ тий. Хүйтэн ice americano ууж байгаа юм шиг л байна. Бас нөгөө кофе мофетэй юм чи жоохон сэргээш өгж магадгүй л юм байна те. Өглөө уугаал гарахад. Тэгэл өдөржингөө зүгээр нормалдаа л аа. Ингээл явна шүү дээ. Яг нэг гэр аав ээжтэйгээ амьдардаг бол бүр зүгээр байгаа байхгүй. Оронгуут зүгээр кофе би кофе ууж байгаа ярьлаа. Яг тэгэхээр. Хөөс мөс чигараа. Нэг сонин болоо. Сэтгэнэ. Гараа бариад үсттэй дээ ингээд. Алч шít. Нээрээ яа би энийг зүгээр ийм коктейл зүгээр кинонд дээрээс л харж ирсэн дөхөө. Аймар халуун те. Гал гаргаж ирсэн юм ууж байгаагүй юм. Гэхдээ энэ чи гал нь харагдахгүй шүү дээ. Харагддаггүй юм. Аа? Өө энэ нөгөө нэг аймар тасраадаг юм шиг. Шүн энерги энергийн коктейл. Энэ хүртэл халж ингээ боддоо та нар. Хүүх тийм шүү дээ. Яа. Бараг соёлын шоконд ороод тийм. Ямар гоё юм бэ? Энэ гэхдээ ёстой харин нөгөө нэг миний нөгөө анх яриадсан нөгөө солонгын долоон өнгөтэй коктейл чи одоо ирж байгаа шүү дээ. Битгий асгаад байл да. Үнэртэж үзчихсэн сүртэй ёо. Асгад зутгаал явах юм. Би айгаад байна. Энийг ууж үзэхэд айгаад байна. Нэг амьсгаар гэсэн шүү. За хоёулаа нэг тоолж аваад нэг зэрэг явчих уу? За тий. Нэг дуу дуулчих юм уу? Ингээл гол руу саруулаа хийж байгаа юм тий. Өөх. Йоо ямар аим. Хатуу юм ер нь л аймар хатуу юм. Нэ хоолоор нэг юм ингээд нэг юм тургиж юм те. Яа. Гоё ш. Энд нөгөө юу ш. Юу лээ? Бэлс. Бэлсэн ш те. Тийм ээ. Жог хатуу юм тэгэхээр бэлсийг бодол аймар хатуу. Цаанаа бүр нэг Цаанаа л бүр нэг Монгол эр хүний зангарагтай орж шүү. Хаанах их гэж бод. Тэрийг мартсан шүү. дээ. Тийм биш үү? Мексико гэж магадгүй мэн халуун гэж. Алкогол нь аймар өндөр хэмжээтэй гэж би бодож байгаа болохоор Оросууд аймар уудаг байхгүй юу? Би ч гэсэн Америк, Англи ч юм уу Энэ бас яг хаа бас гэж бодож. Европ моров ч юм уу бас. Бэлс орсон болохоор. Бэлс чи ханах юм. Үдчи болоо. Чимээгүй л да чи. Жох агаар оруулах юм уу? Хөлс хөлс ши. Зураглаач маань рек дараагүй байна. Дахиад эхнээс нь явуулахыг гинэ. Оо.